Эрдэнэс таван толгой компани 1072 ширхэг хувьцааг иргэдэд олгоод 5 жил өнгөрч байна. Энэ хугацаанд хувьцаагаа зарж борлуулах, бусдад бэлэглэх, барьцаалах, ноогдол ашиг хүртэх зэрэг хуулийн дагуух ямар ч үйлчилгээг иргэд авч чадаагүй юм. Тиймээс энэхүү хувьцааг арилжаалах хүсэлтийг иргэд удаа дараалан хувьцаа эзэмшигч хөрөнгө оруулагчдын эрхийг хамгаалах төвд гаргажээ. Үүний дагуу 508 иргэний өргөдлийг улсын их хуралд хүргүүлсэн ч сар гаруйн хугацаанд ямар ч хариу ирүүлээгүй байна. Хэрэв энэхүү хувьцаагаа тухайн үед арилжаанд гаргаж сая төгрөгөөр борлуулах эрх өгсөн бол иргэд банкнд жилийн 14% хүүтэй 4 жил хадгалуулан өнөөдрийн байдлаар сая 600 мянган төгрөгтэй болох боломж бүрдэх байсан. Гэвч одоогоор 300 мянган иргэн буюу ахмадууд, хөгжлийн бэрхшээлтэй иргэд, оюутнууд сургалтынхаа 500 мянган төгрөгийн хөнгөлөлт хэлбэрээр хувьцааныхаа үр шимийг хүртсэн байгаамаа. Хувьцаа эзэмшигчийн үндсэн эрх болох хувьцаагаа чөлөөтэй захиран зарцуулах эрхийг олгохыг хувьцаа эзэмшигчид хүсэж байна. Хэрэв 2012 онд иргэд 1072 ширхэг хувьцаагаа арилжаанд гаргаж сая төгрөгөөр зарж борлуулад банкнд жилийн 14% хүүтэй 4 жил хадгалуулсан бол 2016 оны байдлаар сая 688 960 төгрөгтэй болох байсан гэж иргэд үзэж байна. Монгол Улсын засгийн газар, Эрдэнэс Монгол компани, Эрдэнэс таван толгой хувьцаат компанийн удирдлагуудыг компанийн тухай хууль, үнэт цаасны зах зээлийн тухай хууль, иргэний хуулиудыг мөрдөж ажиллахыг хүсэж байна. Иргэн та 1072 хувьцаатай эсэхээ үнэт цаасны төлбөр тооцоо төвлөрсөн хадгаламжийн төвийн дараах сайтаар орж нягтлах боломжтой юм а. Хэрэв та өмнө хүний хөгжил сан эх орны хишиг зэрэгт хамрагдан 2011 2012 онд оюутны сургалтын төлбөрт 500 мянган төгрөг, эрүүл мэндийн даатгал, ахмад болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд 1 сая төгрөг бэлнээр авсан тохиолдолд энэхүү хувьцаа байхгүй байх юм а. Харин дээрх хөнгөлөлтүүдэд хамрагдаж байгаагүй бол эргэн та 1072 хувьцааг хуулийн дагуу эзэмшиж байгаа юм. Тиймээс эдгээр хувьцаа эзэмшигчдийн эрүүлж буй өргөдөл гомдлыг цаашлаж улсын их хуралд өргөн барьсаар байх болно. Харин хариуг яаралтай ирүүлэхийг тэд шаардаж байсан юм а.